Тэг ялтай байна. Сайн байцгаана уу? Би анхныхаа влогоор та бүхэнтэй уулзаж байна. Энэ бол үсний талаар зөвлөгөө өгөх ганцхан үс биш. Нүүр, бие, олон төрлийн гоо сайхны талаар зөвлөгөө өгөх хуудас нээсэн байгаа. Мөн би хоббигоороо хоол хийх сонирхолтой. Тэгээд хоолны бичлэгүүд, журууд бас хамт орж явах болно. Тэгээд би 14 жил мэргэжлийн үсчин хийж байгаа. Тэгээд мэргэжлийнхаа дагуу хүмүүст ганцхан салонд очиод үнэтэй үйлчилгээ аваад заавал салоны бүтээгдэхүүн хэрэглээд үсээ гоё болгож өөрчлөх биш, гэрийн нөхцөлд үсээ гоё эрүүл байлгаж, гоё загвартай байлгах талаар зөвлөгөө өгөхөөр шийдсэн. Ганцхан гэхдээ үсний талаар биш мөн нүүр, арьс, биеийн арьс, галбир тий эмэгтэйчүүдэд хэрэгтэй гоё гоё зөвлөгөөнүүдийг өгөхөөр шийдсэн байгаа. Тэгээд хамгийн гол нь влог хийж байгаа зорилго маань гэх юм уу, өөрийнхөө мэддэг зүйлийг бусдад хуваалцсан. Дээрээс нь би түүнээсээ гоё шин шинэ зүйлийг суралцсан гэж бодоод гоё влог эхлүүлсэн. Тэгээд ямар нэгэн зорилготой байх юм бол өөрийгөө ч гэсэн илүү гоё байлгахад нь туслах байх аа гэж бодож байна. Тэгээд та бүхэн надаас ямар зүйл хүсэж байгаагаа коммент хэсэгт хуваалцчих юм бол би тэдгээр зүйлийг чинь илүү судалж байгаад тэгээд та бүхэнд гоёор тайлбартайгаар хүргэж явах болно. Тэгээд дараагийн албан ёсны одоо юу влогоороо яг хэрэгтэй зөвлөгөө өгөх влогоороо болохоор үс уналтын 5 топ шалтгааны талаар ярилцсан. Тэгээд үс уналтын 5 чухал шалтгаан мөн тэдгээрээс хэрхэн сэргийлэх, бас үс уналтаа яаж багасгах вэ гэсэн талаар мэдээлэл хуваалцах болно. Тэгээд дараагийн минь бичлэгтэй минь хамт байгаарай. Тэгээд дараа дараагийн удаа илүү их суралцаад илүү туршлагатай болно гэж итгэж байна. Тэгээд намайг дэмжиж хэрэгтэй зүйлээ коммент хуваалцаад бас subscribe дараарай. Баярлалаа.